Би Солонгос баг сургууль сурсан байхгүй юу. Нэг өдөр ээж надад аруул өгөөд тэгээ тэр аруул нь хатуу аруул байсан. Тэгээ би бүгдийг идэж чадаагүй. Сургуульд авч яваад одоо хичээлийн цагт бол идэхгүй. Тэгээ амралтын цагт 10 минут байдаг байхгүй юу. Тэгээд тэр 10 минутанд ширээний тоороос гаргаж ирээд ингээд идээд тэгээ дахиад хичээлийн цагт дахиад идэхгүй байгаа. Тэгээд амралтын цагаар л идээд ингээд байсан байхгүй юу. Тэгсэн чинь нэг найз намайг хараад их гайхсан юм шиг байсан. Тэгээд над руу ирээд асуусан байхгүй юу. Чи яагаад баллуур идээд байгаа юм бэ? Тэр аруулыг баллуур гэж бодоод тэгээд би нэрээ мэдхгүй хүн харвал баллуур идж байгаа юм шиг харагдах юм байна. Тэгээд би хэлж өгсөн одоо Монголын аруул гэдэг юм баллуур биш шүү гэд тэгжсэн.